халах голын ялтын 75 жилийн түүх тойтой холбоотойгоор Орос Монголын ард түмний хууч нар эрүүл зөвлөлт Монголын ард түмний хоорондын найрамдалт харьцаа 21 онд ардын хувьсгал яснаас эхлээд 90 онд бид нар Оросуудыгаа хөөж гарах үйл явц түүнээс хойш өнөөдрийг хүртэлх нь 24 жилд болсон үйл явцын талаар ярий гэж бодож ирсэн юм аа. Ингээд та бүгд дэлгэсэн дээр гарч байгаа утсаар ЭЛСН сонгохтой шууд холбогдож сая миний дурдсан сэдвүүдээр болон магадгүй өөртөө тохиолж байгаа Монгол улсын өдөр тутмын амьдрал тохиолдож байгаа хувь хүн бүрийн өмнө тохиолж байгаа энэ асуудлаар санаа оноогоо солилцож болно. Тэгэхээр ДДС суугаар гардаг ЭЛСН ДДС шинтэн гардаг ЭЛСН суугаар 1-2-3 өдөр сэтгүүлч би буюу шударга иргэдийн фронтын тэргүй арслан та бүгдтэй 18 цаг 30-аас 19 цаг 30 минутын хооронд 3 өдөр дараалан энгийн ярилцлагыг хөргөдөг. За эхний зочин авъя. Та шууд холбогдлоо. Шууд утсаараа ярихгүй юу? Таныг сонсож байна. Та зургийнхаа дуу аяархан болгочоод утсаараа шууд ярихгүй юу? Таныг маш сайн сонсож байна. Миний сонссноор 9 сарын 3-ны өдөр Монголд ирнэ гэсэн пүүзэн. Байна уу? Югна сонсохгүй байна. Та жоохон чанга ирэхгүй юу? Зургтийнхаа дуугаа та хайрхан болгочоод утсаараа шууд надтай ирэхгүй юу? Зургтийнхаа дуугаа бүр хаачихад. Тэгэхээр үзэгчтэй техникийн нөхцөлөөр шалтгаалаад миний яг зургтаар ярьж байгаа дуу хоолой маань утсаар надтай холбогдоход сүулд очдог учраас зургтийнхаа дууг аярхан болгочоод утсаараа шууд надтай холбогдоорой. За би дараагийн зочныг авъя. Аа таныг сонсож байна, сайн байна уу? Аа сайн байна. Гурвын өдөр пүүцэн ирнэ гэж ах шиг байсан да. Ер нь тиймэрхүү хөөснөөс ялгаагүй л одоо юм болсон юм да. Юугаа татсан гэж сүлдэн. Тэр үед хөөцөл гэж бодож ясаа хамаагүй гэж ярьж болохгүй байх гэж бодож юм гэнэ үед. Манай засгийн газраас албан ёсоор ер нь гарахыг за шаардсан ч гэдэг юм уу тийм хүссэн тийм өгсөн байдгийн байлаа. Тэгээд Оросууд тодорхой хугацаа өгөөд одоо зэрэг зэвсгээ аваад одоо энийг тэгээд одоо жочин ч ирэх юм уу яваад тодорхой тайлбарлаад өгөөрэй. Яг тань За ойлголаа. За баярлаа. Тэгэхээр дөнгөж сая Монгол улсад хятадын дарга ирлээ. Тэгэхээр дараагийн зочныг авъя. Таныг сонсож байна. Та зургтийнхаа дуу аярхан бол хаачихад шууд утсаараа таа ярихгүй юу? Байна. Таныг сонсож байна. Та зургтийнхаа дуу аярхан болгоод утсаараа шууд таа ярихгүй юу? Энэ шууд нэвтрүүлэх хэрэгтэй. Ямар утгатай нэвтрүүлэх вэ? Өнөөдөр уг нь би нэг зочинтой ярилцах ёстой юм. Тэгээд зочин маань хараахан ирж ямжаагүй байна. Тэр зочинтойгоо би Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путиний айлчлал ер нь Орос Монголын ард түмний хоорондын харьцаа цаашдаа яах вэ гэсэн иймэрхүү сэдвээр ярилцъя гэж бодож байгаа юм. Тэгээд тэр зочин маань ирээгүй болохоор одоохондоо та бүхтэй шууд холбогдоод санаа оноог сонсож гээд халах голын ялтын 75 жилийн гэсэн нэртэй болохоор бид нар одоо нэг хүүхд зэрэглэлийн асуудал аюул тавьдаг байгаа шүү дээ. Тэгж байгаа. Тэр аюул хэцүү байна. Бид нар одоо ингээд 5 настай хүүхд байнгын гэртэн төгсөлтөө 5 жил 20 жил шиг амьдруулаа. Тэгээд сургуулийн өмнөх насны хүүхдгээд юунд оруулах болохоор оруулах гээд уулзаад очихлоор гэр төвчлэлт нь жоохгүй. Тэгсэн гэрнэ даагур нь мөнгө төлөөл ороод байт мөнгөний үгийн өвчлөөр бас өөр хүмүүс бас оруулдаг хүмүүс гэж. Уу энэ чинь мөнгөний нөгөөд оруулъя гэдэг чинь нөгөө хахуул өгөөд оруулъя гэдэг маань авилгалыг бас хүлэн зөвшөөрч ийн гэсэн үг. Өх ёсгүй. Тэр юу гарсан байсан өнөөдөр сонин дэгүр гарсан байсан хэрв та дүүргийнхаа харьяа
Одоо хороо хорныхоо юм уу дүүрэгтэй байх, орох ёстой цэсэрлэгтэй хүүхдээ оруулж чадахгүй бол нөгөө магнагийн шудраг өрсөлдөөний газар хэлж мэдэгдэж болно гэсэн байлаа. Үнэхээр сая өцөгдрөө энэ уржиг дөр интернетээр гарсан мэдээлүүдийг харж яхад 12 он хүртэл бол жил дунджаар нэг 15 20 дээдлмор 30-аа шахуу цэцэрлэгийг барьж байсан байлаа. 12 онд Улаанбаатар дөнгөж хоёрхан цэцэрлэг 12 оноос хойш барьсан байгаа жилд. Тэгэхээр өөрөө нөгөө ардсан намын засаг барьж явах энэ сүүлийн 2 жилд бол одоо ердөө 4 цэцэрлэг баригдсан. А нөгөө муу хилээдсэн маныйн жилүүдэд уу махан засгийн эрх барьж исэн тэр үеилүүдэд нэг 15 20 25 6 цэцэрлэг барьж исэн байгаа. Тэгэхээр яалтчгүй энэ цэцэрлэгийн асуудал бол маш чухал гэдгийг бүгд мэдж байгаа. Энийг бол одоо дээгүүр даавраач ярьж байгаа. Өнөөдөр бас саний хөвлөөр гарсан байсан энэ цэцэрлэгийн асуудал шаарлагтай байна. Тэр гадны тусламжаар одоо 300 хэдэн цэцэрлэгийг бол Улаанбаатар хотод барих шаарлагтай болжээ гэж. Тэгэд одоо саний хөвлөөр интернет дээр гарч байгаа зүйл дээр юу гэж нөхөр тэр саналуудаа хооронд нь бүр ингээд олс дээсээр уяад жижүүрлээ тэнчэнэ одоо дулаан хувц очоод 5 хоног суугаад хүлээж байгаа хүний тухайч гарсан байлаа да энэ удаа дэндчээ. За тэгээ оруулах чадсан уу? Чадаагүй тэгээд энэ зэрэг засаг дарга дарааж орж ирслээ, хорооны зохион байгуулагч дээрж орж ирслээ, эрхлэгч дээрж уулзлаа, ямар ч нэмэр авахгүй. Тэгээ одоо би бүр ганц юмс сайд дээр одоо юм хэлж орсон юм уу? Ямар би бүр аргаа бараад хоёр том оюутан хөвгттэй тэгээ ганцаараа ажил хийдэг. Тэгээд нэг дуу сургуулийн хөвгттэй хувийн цэцэрлэгтэй өгөхгүй гэж. Хувийн цэцэрлэгүүд нь яагаад баригдаад байгаа юм бэ? Яагаад хөвгтүүд аваад тэгээд тэр хувийн биш нэг улсын цэцэрлэгт нь яагаад орох ёстой гэдэг юм. Энд манай хөвгт болохоор 5 настай ихлээр яг сургуулийн өмнөх насны хөвгт байгаа байхгүй. Би Баянзүрх дүүргийн 19 дугаар хороонд амьдардаг хүн. Тэгээд 168 дугаар цэцэрлэгт хариулагддаг. Тэгээд яг хотын төвөөр бол орох цэцэрлэг яг ингээд гүйцэтгэлд нэг төрлийн юу байх болохоор Би бол юу гэж хэлмээр юм гэхээр болдгсон бол энэ эцэгчүүд яаж яагаад нэг хагсаа юм уу бүтэн сая дээр талбай дээр цоглорч яагаад болдгүй юм бэ? Би зүгээр таны аялгаа сонсоход та баруун аймгийн хүн шиг байна. Магадгүй ганц өмөр сая дээр одоо манай төгсөлтийн манай миний үеийн гал байгаа. Магадгүй таны хүүхэд орч магадгүй. Нөгөө олон увсын биш хүмүүсийн хүүхдүүд яаж орох вэ? Би орё гэж бодоод одоо би бүр бэлтгэлтэй сууж байна. За харин гууч би ямар гуйлах гууч мөнгө туслаачаа дэмжээсэй гэж байгаа биш би хүмүүстэй цэцэрлэгт оруулах тийм л сонирхолтой байна. Та бүхэн яриаг бол Монголын олон мянган үзэгчид харж байгаа бах. Тэгээ энэ дээр байгаа нөхдүүд нэг юм бодмоор юм оолно. Одоо энэ олон жил болсон шүү дээ. Би л 3 жил очлоо дийлсэнгүү 3 жил хөөцөлдөө дийлсэнгүү тэгээ бүр бүр өнөө бүх хүмүүс үнэхээр нэр ядарч байгаа нэр юм нэр. Энд одоо байс хийгээд л гэртээ хүүхдүүдээ цойлжснаас болоод гал алдаад 2 3 араа 3 4 хүүхэд шатсан ийм тохиолдол гарсан. Хэрэв хүүхдүүд бүгд цонхон дээр богцол айн аваараа над туслаараа гэж зогсчихэд гэсэн. Одоо том болоод одоо цэцэрлэг байх үед тэр 3 оног дутуу байна. 4 оног 2 оног дутуу ингээд тоолоо сууж. Би одоо хүүхдээс ичээд байх юм яриа. Гэхдээ одоо энэ энэг бол энэ хүүхдийн цэцэрлэг асуудлыг л дарын хүн шийдэж өгөө. Та бол одоо хүүхдээс ичих шаардлагагүй дээ. Энэ дээр байгаа нөхдүүд нар төвнөөсөө ичгээ өлчихөд байж штэ, тийм ээ. Ийм байдалтай байлгаж байгаагаа тэгэхэд урд нь тэр нөгөө социализм үеч одоо бүгдээрээ сургууль цэцэрлэг яашилт үнгүй яваад болдгол байсан даа өгнө бол. Би дөрөнгө хүүхдээ эхний 3 хүүхдээ асуудалгүй оруулаад яваад байдгаас одоо энэ над банк хүүхдээ бол яасан чадахгүй. Энэ талар бол маш олон хүмүүс ярьж байгаа мэдээж энэ цэцэрлэг яашил цэцэрлэгийн асуудал одоо баг яашил гэдэг юм бол баг одоо байхгүй болчиход байгаа үед дээ энэ ч одоо гадуур байхгүй гэр цэцэрлэгт нь оруулыг гуугаад ядаад бүр цөхрөнгөө бараад одоо явахгүй одоо яг нэг чинь нэг гомт юм сайд гол дутаад байна. За танд амжилт хүсье. Тэгвэл нутгийн залуудаар ороод асуул магадгүй таны хөхтгийг оруулж тийм ээ. За тийм бол сайн л би ямар ч юм явж байгаа юм. За баярлалаа. А тэгэхээр үзвэжтэй өнөөдөр манай зочноор уулн ирэх ёстой хүмүүс маань Путиний айлчлалтай холбоотой халах голын ялдтай холбоотой ийм асуудлаар ярина гэж хэлсэн. За таныг авлаа таныг сонсож байна. Та зургийнхаа дуу хаачхад утсаараа шууд холбоо ярихгүй наттай. За. За асуудал нарааны мэдрэгийа. А орой мэдрэгийё. За би нэг ганцхан зүйл лавах гэсэн юм. Аний цаа сайшаа асуугаад өгөөрэй. Би одоо Хөтөр орнотой галбаж байна л да. За.
одоо нэг ундан насны зөвхөн эдэн насаа зэрэг тогтоох болсон бэ. Би одоо 56 та хүн байгаа маа. Тэгээ 60 наснаас болоод нэвтрүүлт орчмоор байдаг. Манай үеийн уусад ихэнх нь аваачаад өгсөн. Тэгэхээр одоо нэг уусын хурамтай чинь одоо нэг Монгол ардын намаас ялгаа гэсэн ялгаагүй ардс намаас ялгаагүй дандаа нэг бас 75 төр болох юм үнэлэл хэсгэн дээр нь үний юм уу, утлаа юм уу? Угаад арай үгүй баха тэр чи арай үгүй. Дээр байгаа энэ ваахан лоорчтын хөрөнгнөөс нэг жоохныг авах юм бол тэтгэврийн хэмжээг бол сайн хэмж болохоор юм шиг байна. Зөвхөн одоо юу л яаж вэ? Ер нь бол наад лоорчтын чинь арай хэл бүгдийг одоо оксоо баат одоо хөрөнгөө хураах хэрэгтэй байна шүү дээ. Хөрөнгөө хураахад ард хүмүүс одоо төсөлд өгвөл одоо ер нь босоод ятарсан мэтэр зөв амжилт дэмтэй болох юм байна. Аа яг бас шууд хөрөнгө хураах гэж ярьж болохгүй бах. Тэгвэл эн чинь нөгөө коммунизм, социализм шиг болчихно шүү дээ. Зүгээр шалгаад үзье л да. Шалгаж үзээд үнэхээр яаж энэ хөрөнгөийг бий болгохсын, үнэхээр одоо улсдаа татвар төлөөд аж ахуйн үйл ажиллагаа явуулаад олон хүмүүсийг ажилтаа болгоод цалин хөлсийг нөгөөд ийм хөрөнгөтэй болсон юм уу? Эсвэл зүгээр л төрд 24 жил ажиллаад цагаан цахтаа юу ч хийгээгүй мөртлөө гээг өнтхөн тэрвэм төрөг хэдэн тэрвэм хөрөнгөтэй болсон юм уу гэдгийг шал. Арай наад бацны гайхалтай асуудал байна. Яагаад ч үүтэл төрийн дэргүй барчсан усад Оо мөнгө өсөө мөнгөгөл эцэгээд хагаартлаа ажилласан усад надаас дандаа боёор ардны өрөөг бас хулгай хийж байсан усад надаас чинь. Боёор нь одоо юу болчих чад байна? Ардд мантаа хүч надаас чинь бүгд өөр нэг надаас нэг мончоотой ч надаас чинь харагддаг байсан шүү дээ. Тий. Өнөөдөр би нэг интернетээр нэг сонин анигаа уншлаа л да. Тэгсч ингэж яаг нэ. Бурхан хаттын даргаыг дуудаад за над хүн амынхаа өсөлтийг ер нь зогсоохгүй бол чин танаахыг ер нь дэлбэлчин шүү гээл тэгж яаг нэ бурхан. Тэгсэн хаттын дарга заа гээл гараад явчлаа гэн. Тэгсэн Америкийн ерөнхийлөгчийг дуудаад нөгөө бурхан тэгж яаг нэ энэ цэрэг зэвсгийнхаа асуудлыг энэ гадагшаа төрмгөөлөх асуудлаа ер нь зогсоохгүй бол танаахыг дэлбэлчин шүү гээл тэгсэн Америк. За Америкийн ерөнхийлөгч заа гээл гараад явчлаа гэн бурханы өмнө. Хамгийн сүүлд манай элбэгдор ерөнхийлөгчийг дуудаад ер нь танаахын авилгал хэл хавхуулийнхаа асуудлыг ер нь зогсоохгүй юм бол танаахыг дэлбэлэн шүү гээл тгсэн чинь заа гээл гараа явчлаа гин л дээ. Тэгээ гараал ирсэн чинь нөгөө хоёр урд гарсан хоёр нь заа юу болов яаж ийн гээл тгсэн чинь аа манаахыг тэглээ тэглээ гин би заал гээд гараад явлаа. Гэхдээ гарахтаа би Смерх нэг дардаг конопын хулгайлчихлаа гин. Өнөөдрийн төрд гарсан нөхдөчүүдөө бүгдээрээ л хулгайч болсон шүү дээ. Эри чинь бүгд мэдж байгаа. Ихэнх нь мэдээж тэн дотор шударгаар ажил хийж байгаа бас нэг Монголынхоо төлөө гэсэн сэтгэлтэй хүмүүс байгаа бах. Ихэнх нь л альч нам гэлтгүүл бүгдээрээ нэг хормын донтой гэдэгтэй айлхан бүгдээрээ мөнгөний өвчтэй болцаар төмнөл сайхан хошгоруулж байгаа л хөлгч байгаа л ард түмнийхөө өмнө сайхан худлаа ярьж байгаа л хагтлаа байжээд байгаа. Тэгэд үүнийг ард түм мэдсээр байгаад яагаад дахин дахин сонгоод яагаад итгээд байдгийм бэ? Бүр гайхаад байна. Яг нь одоо тэр нүүр судалбар хийжлэр муу айлхан мөнгө угааж ийдсэн Монгол цовөрдөж ирсэн ард түмний хөрөнгөийг басах мөн гадар даар хөрөнгөийг ард түмний өмч мээн гэдэг нь муу юм бол муу дотхон дээр нүүр судалбар шиг Монгол цовөрч идэл байгаа ч надарч. Гэхдээ тэгээд тэр асуудлаар нь ахлах зөвлөх нөгөө ганц хин бариад саатуулсан чинь мөрдөн байцаах цаашны зөвшөөрөл авалгүйгээр л шууд ерөнхий сайд өөрөө яваад орчиж байна. Тэгээд энэ чинь уул нь Монгол улсад байдаг хууль дүрм гэдэг бол ерөнхий сайдд нэг өөрөөр үйлчлэн жирийн иргэнд нэг өөр байна гэж баймааргүй. Уул нь бол заавал мөрдөн байцаагчаас зөвшөөрөл авчиж тэр хүнтэй уулзах ёстой хууль нь одоо хууль нь да тийм ээ. Тэтлүүл тэгээд одоо ерөнхий сайд нь тэр хуулийг өөрөө гаргаж санаачилж батлуулсан хууль зүйн сайдд дагуулж чад тэгээд нөгөө тэр хорхийн нөхдүүд нь ч яагаад оруулдгүй би оруулахгүй л гэвэл болно шүү дээ. Та хууль зөрчөнө оруулах эсвэл гээд
нэг юу яадаг ч Ленинг нэг өнөлөхгүйгээр Кремль руу орё гэсэн чинь нэг цэрэг нь оруултгүй заавал өнөхөө авчирээ. Тэгээ тэр цэрэг сүйд нь шагнасан ч гэдэг л юм байдггүй. Тэрнтэй адилхан оруулахгүй байвал болох байсан л да. Харамсалтай нь оруулчлаа. Тэгэхээр өнөөдөр өөрөө хэлбэл тэр дээр байгаа нөхдөд бол тэрбум тэрбумаар идж байгаа. Та өөрхий нэг тэтгэврийнхаа 200 мянгаыг яаж нэмж болох вэ гээл түрүүний нэг хүүхэн бол хүүхдээ яаж цэцэрлэгт оруулж болох вэ гээл ингээд санаа зовоод яриад байна. Дээгүүрээ эдгэр ч одоо тэгэл зүгээр 1-2 тэрбумаар биш өчтөн тэрбумаар л идээд байна шүү дээ. Тэгээ одоо тэр ерөнхий сайдын охин Саран Заяа нь одоо хэдэн тэрбумын асуудал яригдаал байна. Тэр нэг ямар хөргөмчлөө нэг Дэнзэн нөхөр бас 17 тэрбумын асуудал яригдаасан тэгээд ажлаагаар зүгээр сайхан гарчлаа. Одоо жирийн иргэн хүн нэг 170 мянган төгрөгийн асуулт орв шоронд явчихсан. Зүгээр ажлаа өгөх биш. Тэгээд өнөөдөр ийм нийгмийг артчилсан шудраг энэрэнгүй нийгэм гэж хэлэхэд бол одоо бие л хитэхгүй юм да. За баярлалаа танд. Өөр асуух зүйл байна уу? Өөр одоо яг дараа 70-70 мянган сайн мэдээ таны хэлж байгаа шиг тэр 70-75 гэж тийм үл байхгүй. Одоо жишээ нь амьдралын дундаж наслалт өндөртэй герман орнд одоо 67 настайд тэтгүрт гардгий эрэгтэй хүн. Тэгэхэд манайх арай 70-75 гэж байхгүй тэр энэ байхгүй. Манайд бол 60-аараа. Би бол одоо энэ улсын хурлын гишүүч өөртөө ортоотан жил олон жил ажилласан тул бидний насыг өмнөд тань өгсөн. Тийм ойлголт авдаг байхгүй юу? Аваалгаа байхгүй. Аа. Угүй ээ, арай тийм бол байхгүй. Өнөөдөр Монгол хүний дундаж наслалт ер нь социалист нийгмийн үеэс буурчаад байгаа шүү дээ. За одоо ерөнхийдөө энэ засаа хатгаг ер нь 16-ны сонгуулийн наамд огцролсон зүйтэй гэж бодоод байна ер нь. Гэхдээ санаагаар болдог бол өнөөдөр ч огцруулмаар байна. Яаж огцруулах вэ? Яах вэ? Талбай дээр жагсаад гарахаар дагаад гардаг нь цөөхөн ганцаараа очиод тэнч амаа би скотч тосоохоор барьж яваад хорччихээн тийм ээ. 7 сарын 1-ний үйл явдлын дараа. Яг л дараагийн үйлс нь дахиад авахгүй юм аа. Хойд цараа гадаад цаар тундык дараасан тэрлэгсэн тийм хойд цараа гадаад болсон тийм байна. Гэхдээ яах вэ? Ер нь бол төр бол ард түмнээ бас тодорхой хэмжээнд барьж ах ёстой л да хуулийн дагуу. А гэхдээ тэр шудраг багх хэвээр багх тийм арай шудраг. Үнэхээр мөнгө төгрөг ичсэн нөхдүүдийг тэр шоронд хийхээс биш одоогийнхтэй адилхан эсрэг намынхаа нөхдүүдийг барьж ав шоронд хийж айлгаад ийж болохгүй. Тэгвэл луурчт нь мөнгө өгдөг нөхдүүд нь арц нам доторч байгаа шүү дээ. Тэгээ яага зөвхөн ман нам махныхныг барьж аваад арц намынхныг нэг хийхгүй байгаа юм би үр гайхаад байгаа байхгүй юу? Одоо тэгээд 17 онд яах вэ гэдгийг шийдэгдэн гэхдээ 17 онд тэр хар хайрцаг юу ч гэж ард өмнө төрөлөө дарамтлал яваадаг байхгүй надад бол чинь гэсэн. Яах вэ энэ ч тэгээд ард хүм бол тэгээд мөнхийн дарамжлуулаад мөнхийн дарлуулаад ингэж байна гэж байхгүй л дээ энэ чинь түүх харуулж байгаа альч дэлхийн улс орнд ард хүмэн жагсаал цуглаан хийгээд дургүйстэй илэрхийлэл гудамж. Арай сайхан сайхан ухаантай залуучууд бол Монгол зөндөө байх ёстой гэж би бодоно. Ялангуяа би одоо асаа өөрчлөлтэй мэдчихэв л да. Шудаг хоолтын өсвөний төвөн баха өөрөө тийм ээ. Аа шудаг хоолтын төвөн. Аа одоо осолд өтөрдөн чиглэлээр явчих тийм боломжийн үе шүү дээ өөрөө. Начиг хүнийг хэдэж хэрэгтэй. За баярлалаа. Начиг үнийг бол Монголын төрд гаргадгүй маа. Би энэ арчлын 24 жилд нэг жил 2 сар төв бассейны захирлыг сая хийж үтсэн. Ердөө жил 2 сар. Би нэг 10 жилдээ 2 алтан медальтай төгслөө. Германд 2 дээд сургуулийг зэрэг төгслөө. Начиг хүнийг ажилуулдгүй яа. Тэгэхээр би дэндүү шудраг болохоор мөнгө иддэггүй болохоор тэгвэл мөнгө хамтраад идээ тэр бассейны орлогоос магадгүй хотын захиргааны нөхдөдтэй хуваалцаад идээд байсан юм бол би байжлах байсан байх л да. Тэгээ би яагаад бассейны захирлын ажлыг авсан гэхээр арслан гэдэг хүн зүгээр худлаа ярдггүй юм байна. Ямар ч хийсэн хийж чаддгийм байна гэдэг үзүүлэлт гэж бодсон авсан юм. Тэгэхээр бассейны үйл ажиллагаа амжилт төсөө. Сайхан нэвтрүүлэг хөдөлгөөд амжилт төсөө. За баярлаа. За. Тэгэхээр үзэгчтэй өнөөдрийн дараагийн зочин. За таныг сонсож байна. Та зургийн хадууг хаачихад утсаараа шууд холбоо ярихгүй натай. Таныг сонсож байна. Аа таныг сонсож байна. Байна. Анаа би таныг сонсож байна. Та зургийн хадууг аяархан болгочихгүй юу бүр? Тэгэд утсаараа холбоо ярихгүй юу? За за. За та сонсоо. Аа, сайн байна уу? Сайн байна уу? Оройн минь дүргийн юу?
Оо баа баа. Би энэ ярьж байгаа асуудыг сайн харахаа та. Яг оо би өөрөө яг оо нэг батуусан шиг мотаа баамаа гэхдээ энэ та нарын ярьж байгаа энэ их тат сайхан зангийн чинь үнэлжээ. Зөвөр би энэг ийм юм баамаа. И хөтөний марчуун байгаа тэгээд энэ сайн 504-ний асуудал энийг бол их өөрөө их хүндэж байгаа шүү. Та нарын засгийн газраас явуулж байгаа бодлогыг чинь яагаад гэвэл би өөрөө авгаа үзэж өдөрт 3 автобус дамжиж очдог. Тэгээд одоо ингээд энэ үүрт ингээд өнөөдөр 504-ээр явж байгаа үнхээр баярлж байгаа. Тэгсэн чи одоо зарим усууд нь одоо өөрөөсөө боо юм бэ гэж яриад ахи. Ерөөсөө Батуулын хийж байгаа ажил одоо энэ засгийн газрын хийж байгаа ажил гэдэг ч бүр хайхад хамар ч одоо ямар учиртай усууд вэ? Өөрөө чинь хаяг сонстой зөндөө сонстой нас намда энэ хараад ирсэн наслыг хүндэлж байгаа тэгэл бодлогшил өндөртөөлхийн зөндөө юм сонстой сайн ярьж байгаа усууд мал сууд их сонстой. За би за би тэгэхээр сургуульд нь сурч тэр ном зумын уншсан нэг хүмүүсийн хэлдгээр галуу шууны махыг нийтжилсэн бас өдөрт нэг 3-4 цаг дор хаяад би интернетээ суудгийн хувьд нилээ юм уншсан хүний хувьд би хэлий. 504-ний асуудлыг яагаад хүмүүс эсэргүүцээд байх нөхөр асуудлын гол нь билээ 500 төгрөгөө гэдэгтээ биш юм байна. Зүгээр нөгөө 500 төгрөгөөр явах автобусныхын тэр зохион байгуулт хүмүүст хүрсэн мэдээлэл нь маш муу байгаа. Хүмүүс өөрсдөө хаанаас яаж явах вэ? Ямар автобус дамжиж явах вэ гэдгийг хүмүүс сайн таниулж хэлүүлж чадаагүйгээс болоод автобусны буудлууд дээр асар их бохимд үүсчээд байгаа юм. Зүгээр чи яг энэ амьд дараад тэр бацгүй тэр артны бац санаг үтээгүй шүү. Яг үтээгүй байхгүй. За та яа гэсэн байхгүй. Тэр автобус чинь ингээ кондукторуудын дагнчаа хасалтаа. Энэ кондуктор автобусууд маш их мөнгө өгдөг. Надад ажиллах яагаад гэвэл нөгөө нэг артны хийдэг мөнгө яаж вэ? Нөгөө нэг ингээ дамжаа явдаг мөнгөний үгүй болчихсоор чимээ би тэнд стамаш хамсчих шүү. Яс бо битүү нөхдөө ядарсан хүн байж болно даа. За дадсан нэг юм ингэ сайн ярьж. Оо юу савор ингэж бороо юм бэ? Ингэж юусоо басахгүй шүү. Хүсэлтэй байгаарас. Би энэ шин бацаа сай би өөрөө чи ярьж байгаа, орчин чи ярьж байгаа усууд би өөрөө чи би их хүсэлтэй хүн байж гэж бодчих шүү. Би юу? Аа баярлаа. Өөрөөр ингэ бодохгүй шүү. За. Таавал өшөө сайн ихэн ботхол эрэхтэй юм байна да. Ер нь бол заа баярла. Тэгэхээр асуудлын гол бол 500 төгрөгөөр явах нь их баг үнэтэй гэдэгтээ биш. Аа маш их очор дараал бухимдал бөөгнөрөл үүсэж байгаа дээр хүмүүс бухимдаад байгаа. Мэдээж 500 төгрөгөөр өдөржингөө олон автобусаар явах юм бол хүн болгон дуртай л байгаа л да. За уу дараагийн хүнийг авъя. Таныг сонсож байна. За. Энэ саяны хүний 504-ийн асуудлаар саяны хүн ярьлаа. За. Тэгсэн тэр бол хуухандаа ашигтай байж болно 500-аар яваад. А тэгэхэд уурсад ямар их алдагдалтай. Одоо наад хүмүүс чинь бол дараа нь уурс орон дампуурчлаа, эдийн засаг хямрлаа гэж юм. Тэгээ одоо алдагдлын уурсаас таа гэж юм. Дараа наад чинь сонгуулийнхаа мөнгө угаалтыг хийгээд а уурс дампуурсан шүү. Яагаад дампуурсан? Нийтийн тэр дампуурсан бэ гэхээр танаас үнгүй зарчсан мөнгөийг уурсаас таасаа гэж эхнээс сонгуулийнхаа мөнгө хийж байгаа. Тэгэхээр ерөөсөө их цахгүй, цэрэг цагдаагүй, ерөөсөө хөгшин хуваагүй, хөгшин хүмүүсийг бол үнгүй авч байгаа. Бүгд 500 таас үгүй явахад нийтийн тэр дампуурч ирсэн чи одоо үнгүй явахаар ах гэр бүлэрээ нөгөө 500 гэж дамжуулаад тэр нийтийн тэр тэр чигтээ дампуурна. Зөвхөн хүн өөрийнхөө үнгүй явахад одоо тэрний бүлээ сайн сайхан байна гэх биш. Улс их орныхоо төлөө нэгэн ч болтхоно үнчээр 500 төгрөгөөр төлөд үнэхээр ажил хийгээд цалин авах гэмэр шударгаар бүгдээрээ мөнгөө төлөөд явчих. Өөр бол ярих юм байхгүй. Наад чинь бол угаасаа хүмүүсийн тархийг угааж мөнгө угааж байгаа асуудал. Аа баярлаа. Би бодчих. За.
үнэн ч үж магадгүй. Өөрөөр хэлбэл 90 оноос хойш хичнээн банк дампуурсан, дампуурсны үр дүнд ардам хохироод хэдэн хүн баяжаад өнгөрсөн шүү дээ. Тэрнтэй адилхан магадгүй нийтийн тээврийг энэ сая хүний хэлсний маягаар дампууруулжгаад хувьчилж авах гэж байгаа байхыг үгүйсэх аргагүй л дээ. За, би дараагийн хүнийг авъя. Таныг сонсож байна. Та зургтайгаа дуу хаачхад утсаараа шууд ярихгүй юу? Байна уу? За, за. Та нарыг хаалт хийх юм аа. За, таныг сонсож байна. За, ерөөсөө угаасаа Монголын эдийн засгийн бүх юм үнэн боо ярьцгаа. Зах зээлийн юм хэч та дахин юм. Юм гамал гарах. Та дээлийн юм хэч өрнө гарах. Аха. Ага. За. Агаан чинь байна. Юу гэнэ? Агаан чинь байна гэж байна. Монголын зах зээлийн нийгмийн байгаль дэхэн байна. Хад ер ер таныг сонсож байна. За, тэгээ таныг очих нь ингэж байгаа юм байна. Зах зээлийн нийгмийн өөрийнхөө очиход ямар ч төлөв биш арилгахгүй гэж боддог юм л дээ. За. Зээлийн нийгэм уу юу одоо энэ нөгөө нэг Америкийн арчил энэ неолиберал үзэл баримтлал гэж байгаа. Тэгэхээр энэ неолиберал үзэл баримтлал уу юу одоо чадчих байгаа бол тэгээд хагартлаа байж гэдэг энэ чиг шугам үзэл бодол бол энэ 21 дугаар зуунд мухардалд ороод эхэлсэн байгаа. Мухардалд орсон. Өөрөөр хэлбэл зөвхөн Америк ус гэдэг юм уу баруун Европын орнууд хагартлаа байжаад Аз Африкийн олон орон гуйлгачин ядуу байж болохгүй маа гэдгийг энэ дэлхийн юм мэддэг шодрог хүмүүс хилээд эхэлсэн, тэр гүн ухаантнууд нь яриад эхэлсэн. Тэгэхээр энэ зах зээлийн нийгэм гэдэг нь энэ маягаар цааш хөгжиж болохгүй юм байна. Яг бидний нөгөө муулаад байсан, төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засаг уу тэр социалист чиг баримжаатай энэ маягаар энэ дэлхий цаашаа хөгжих боломжтой юм аа. Учир нь гэвэл энэ хүн төрлөختний хэрэгцээг хангах нөөцөл дэлхийд бол хангалттай байгаа гэж байгаа. Харин хүний шунлыг хангах нөөцөл дэлхийд байхгүй гэж Махатма Ганди вэ нөө Далай Лам хэлсэн байдаг. Тэгэхээр хэн нэгэн хүн нь хагартлаа байжаад хэн нэгэн улс нь хагартлаа байждаг аль нэг хүн гэдэг юм аль нэг улс гүрэн ядуураад байж юм болохгүй юм аа. Өөрөөр хэлбэл бидний нөгөө муулаад байдаг социалны буюу одоо олон нийтийн нийгмийн халамжийн чиглэлтэй тийм нийгэм бол ирээдүйд энэ дэлхийн ертөнциг аврах юм аа гэж байгаа. Тэрнээ сая хүний хэлдэг шиг зах дээр нэг юм зараад л амьдраад байх юм бол бид нар яах юм бэ? Юм бүтээхгүй юм бол өнөөдрийг хүртэл 24 жил бид нар Оросоос юм аваад урагш нэг жоохон зарж ирсэн ихвчлэн хятадаас аваад хойшин зараад амьдраад ирсэн. Эсвэл хятадаас авчирсныгаа энэ Монголд Улаанбаатарт авчир зах дээр зараад хэдэн сэргэлнүүд нь эсвэл би энэ баруун талд сууж байгаа хүнээсээ нэг юм аваад зүүн талд сууж байгаа хүндээ нэг 5 төгрөгөөр илүү зарж ингэж амьдрдэг байсан. Гэтэл монголчууд хэдий болт тэгж амьдрах боломжтой вэ гэвэл боломжгүй. Тэр боломжууд өдрөө их тутам хаагдаад байгаа. Тэгээд бид өөрсдөө юм бүтээхгүй юм бол энэ нийгэм цаашаа явахгүй гэдэг нь тодорхой болчиход байгаа л да. Тэгэхээр сая хүний асуултанд хариулж болсон байх гэж бодож байна. Зах зээлийн нийгмийн талаар. Гэхдээ яг хуу мөнгө бэлэн мөнгөгүй хүн зээл авч болно л да. Өнөөдөр бол гэтээ хүмүүс юу гэж ярьж байгаа нөхөр хүнд мөнгөө өгч байгаа тэнэг хүн буцаагаад өгч байгаа нь бүр тэнэг хүн гэдэг яриа хүртэл гарцсан байгаа. Тэгэхээр өнөөдөр хүнд мөнгөө өгнө гэдэг нь буцааж авахгүйтэй адилхан болцсон. Юу гэж ярьдаг хөр хоёр чихгүй хүнээс юуг нь авах юм бэ гэж яриад байгаа. Тэгэхээр за би дараагийн хүнийг авъя. Таныг сонсож байна. Та зургтийнхаа дуу хаачхад утсаараа шууд холбогдохгүй юу? Ароминд. Ароминд үргэлээд. Яа ароминд үргэё. За. Өнөөдөр энэ шинж юу халах холын ялтын 75 жилийн өг ярилцах хэрэгтэй юм байна.
Гэ уул нэг зочин маань ирэх хэвээр одоо айгууд бол худлаа болж ах шиг нэрсэнгүүд уул нь халах голтын 75 жил Пүүцний айлчлал магадгүй Орос Монголын зөвлөлт Монголын ах дүүгийн найрамдал тарцааны талаар ярилцъя гэж утсан. Энэ бол магадгүй бидний өнөөдөр монголчуудын өмнө тулгарч байгаа хамгийн гол асуудлуудын нэг. Яагаад тэгэхээр бид хоёр хөршгүүгээр да ялангуяа Орос хөршгүүгээр бид бол амьдрна гэдэг бол миний толгойд багтахгүй байна. Тэр хаа холын Америкийг наашин дуудаад юуч бүтэхгүй байх. Би эртээ телевизээр ярьж байхдаа хэлжсэн тэр Америк туслаад Америкийн арчил арчил гэдээ ориод байдаг тэр Америкч энэ 24 жилд Монголд ер нь чухам юу өгсөн юм бэ над хилээтгэж гэж. Зүгээр өнөөдөр Жамингуутай ярилцахад орж яхад хэлжээ л Америк Монгол тэр сонгуулийн хар хайрцаг нөгөө бодлоо хийдэг хар хайрцагийг л Америк өгсөн өөр юм өгөөгүй шүү дээ гэж. Орсууд бол социалист орнууд бол 75 жилд 340 гаруй томоохон объектуудыг аж ахуй нэгжийг Монгол улсад байгуулж өгсөн байдаг. Тэгэхээр өнөөдөр харамсалтай нь халах голын тухай, ялтын тухай, энэ Орос ах нарынхаа тухай гэж хэлээ. Бид нар хангалттай ярихгүй байна. 9 сарын 3-нд Пүүцэн Монголд ирнэ гэсэн магадгүй тэр үед тэр 66 он, 74 онд илүү дэ Брежневыг яаж ирэхэд монголчууд яаж хүлээж авчээсэн тэгж хүлээж авах нь зүг болов гэж бодож байна. Өөрөөр хэлбэл Америкийн арчилд итгэснээс агуу Орос орондоо итгэсэн арай монголчууд үлзийтэй болов уу гэж би бодож байна. Аа зөө зөө зөө. Ер нь бол халах голын одоо энэ дайнд оролцсон монголчууд оролцож Оросод тусалж энэ агуу их ялт байгуулсан. Тэгээ энийг бол тэ монголчууд мартахын аргагүй үйлдэл тус явах ёстой байхгүй юу? Үнэн. Хэрвээ энэ ялт байгаагүй бол Монгол орон яах ч ёстой байсан. Яг үндэ хэлэхэд бол нэг нэрийг хэцүүл байх хэрэгс шүү. Одоо энэ бурай дүр Монгол гэдэг чинь ийм л нэг орон байж болох байсан. Бид нар стайл нэг муу хэлээ, чоусон муу хэлдэг байсаа энэ 90 оноос хойш. Эцсийн эц тэр хоёр хүний ач хавьяагаар бид нар энэ бүгд найрамдах Монгол улс, Монгол ард улс гэдэг улсыг аваад үлдэж чадсан шүү дээ. Энэ бол маш том гавья. Тэгвэл бид нар өөр монголчууд шиг мөн бариачууд шиг болцсон байхыг үгүйсэх арга байхгүй. Би өөрөө эцгээрээ бол Дорнтын халах голын хүн. Сая аавынхаа нутгаар нэг 12-3 хоног яваад ирлээ. Тэр бүх нөгөө бунхан хөшөө дурслуудыг хараад ирлээ л дээ. Тэнд амьдрал ямар байна, хүмүүс яаж юм. Тэгэд харамсалтай нь өнөөдөр Монголын олон залуучуудтай ярьж байхад зарим нь тэгж байгаа байхгүй. Тэгээ Япон бол манай бараг ахトゥ энэ японочууд бид нарт их тусалдаг. Тэр орсууд бол одоо ерөөсө өчнөө зөхэднүүдийн маань алж уцтгсан ер нь ямар хэрэгтэй ухааны нэрдэг залуучууд бас бий болчиход энэ харамсалтай байна үнэхээр. Тэр орс ах нарынхаа тусламжтайгаар бид 21 онд ардын хувьсгал ялаад ямар ч байсан нэг амингаас чөлөөлөгдөж чадсан бид тусгаар тогтнолоо авч чадсан гэдгээ мартаж болохгүй хэзээч. Энэ бол хөдөлшгүй баримт. Тантай бол санал нэг байна энэ талаар. Тэгвэл энэ одоо энэ агуу ихэнх зүйлийг одоо нөх хойжийн залуучуудаа ойлгох хэрэгтэй байна. Одоо нэг одоогийн залуучууд бол ойлгохгүй наадна асуудлыг чинь. Цэргийн аал одоо хаахаач байсан залуучууд. Тэгэл нэг төрийн албанд нэг юуч мэдхгүй нэг жоохон хөтөл гараад ирсэн тэгэл энэ агуу зүйлийг мэдхгүй энэ залуучууд одоо энэ залуучуудаа нэг энэ сайхан Одоо тэгээд мэдүүлэх гээл би ингээл аминда хичээгээд байгаа юм л да. Одоо тэгээд би нэг Facebook дээр бичсэн 9911 дугаартай том гүзээтэй толгойгүй залуучууд гэж одоо төрийн албанд очисон энэ арчлын намын залуучуудыг харахад нэг 30 хүрээгүй том том гүзээтэй ширэн дээр ингээд төвхтэй төвтцсөн том том дугуурсан юу ч мэдэхгүй хүмүүс очицсан байдаг байна. Энд арай ингэж болохгүй байх л да. Монгол төрийг ингээд дормжулж болохгүй байх. Тэр нөхдүүд түүхээ мэдэхгүй байж Монгол орноо яаж цааш нь авч явах гэдэг бид нар хэдийгээр хоёр хөрштэй одоо хөрш гэд нэрлсэн чинь энэ бол бидний мөнхийн хөрш, мөнхийн нөгөө муу талаар нэлэхэд мөнхийн дайсан гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр бид бол Монгол орноо аваад хаашаач нүүж чадахгүй. Бид бол энэ хоёр том агуу том хоёр гүрний дунд байгаа өчүүхэн жижигхэн орон шүү дээ. Одоо бөөс шиг гэдэг юм уу бясаа шиг жоохон орон. Юу шууд хэлчихье. Юу хадны дунд тавьчуулагдсан халууны зулзаг гэдэг нь шууд томдоод байна. Тэгэхээр бид нар энэ хоёр том агуу том хоёрны
гүрний дунд байж яаж хоёулаа садавч өгөөд оо манай Америк ахны тэрэгэд хэд тэгэд дэлж байгаа нь цошгорч болохгүй дагаад тошгор. Дагаад тошгорч болохгүй. Тэгэхээр би жишээ нь 9 жил 2005 оноос хойш гудамжинд одоо жагсад тэмцлээ. Энэ арчлын 24 жилд нь би Монголын төр жил 2 сар алба хашиж үзлээ. Тэгээ юуг ойлгосон бэ гэхээр эцсийн эцэст монголчууд бидний туйлын зорилго бол арчилж биш, капитализмч биш, тэр бол гол биш. Бидний туйлын зорилго бол энэ хоёр том гүрний дунд яаж амьд үлдэх вэ? Аль нэгэнд уусчихгүй шиг л энэ бол бидний хамгийн туйлын зорилго байх хэрэгтэй. Тэр дараагийн асуудал хаан засагтай байх уу? Арчилсан нийгэмтэй байх уу? Социалист нийгэмтэй байх уу гэдэг бол дараагийн асуудал. Бид энэ дотроо нэг эзэн шиг эзэн байх хэрэгтэй байна. Тэгвэл одоо манай эдийн засаг бол одоо сая Си Жинпиний айлчлалын үр дүнд ер нь хятад тал руугаа яваад эхэллээ шүү дээ. Монгол банкны ерөнхийлөгч зол жаргал гарын үсэг зорчлаа. Хятадын төв банкны төлөөлөгчтэй. Одоо манай эдийн засгийг хятад айжмаар атгаад эхлэх гэж байна. Тэгвэл одоо Путиний гэрхтгэл бид яах шүү дээ. Араа бас нэг өөр бодлого явуулмаар байна. Гэхдээ ядаж Оростойгоо сайн байя л да. Ягаад гэхээр миний бодлоор нэг одоо нэг 50 жил магадгүй 100 жилд бол Орос орн бол Монгол орныг бол газар нутгийн хувьд Монголын газар нутгийг сонирхохгүй шүү. Тийм сонирхол тийм шаардлага байхгүй. А хятад бол ороод иргэл өнөөдөр ч ороод ирэх бэлэн байгаа. Өнөөдөр 1 тэрбум 350 сая хятадуд байна. 1 монгол хүн 480 хятад хүн ноогдож байгаа. Уу Оростой ойртлогоод үгүй ядаж бид нар ирлээ зур хөрлөө зур гэдгийг гаднаас хараад мэдчихсэн шүү дээ. Хятадуудыг бол мэдхгүй болчиход байна. Тэгээ Оросон бол ер нь характерийн хувьд бол монгол хүнтэй адилхан. Уучин идвэл ид чинь, задлт бол задлт чинь. Хятад хүмүүс хэзээш тэгдэггүй. Найзаа найзаа гэж яагаад араас нь утга шаадаг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр бид бол Орос ахнартайгаа, Оросуудтайгаа арай илүү ойр дотн байх ёстой. А тэрнээс одоо магадгүй тэр бидтрийн хилмигдэлтийн үед Оросод одоо амиа алдсан, зүйл холбоотойс амиа алдсан 100,000-ад одоо Монголын сэхэтэн сор болсон тэр улсууд хилмигдлийн жилүүдэд нийт амиа алдсан тэр 37,000 хүний тэр амь нас маань магадгүй бидтрийн өнөөдөр тусгаар тогтносон Монгол улс байхын үнц юм байсан ч юм уу бид мэдэхгүй. Тэрийг гэхдээ эргээд тэр нөхдөд бурууг өгч болохгүй. Сталинд байдг юм уу, Чаусанд байдг юм. Тэр үл тухайн үеийн түүх. Түүхийг сүүлд нь 30 жил, 40 жил, 50 жилийн дараа түүхийг бид нар зохиож яриад юм уу, муулж болохгүй. Түүхэл яваал өнгөрцөө. Одоо ирээдүйг л харах хэрэгтэй. Ирээдүйд бид нар яаж амьд байх вэ? Яаж энэ газар нутгтаа нэг өөрийн эзэн шиг эзэн байгаад алдчихгүй шүүхүү байх вэ гэдэг нь чухал. Өнөөдрийн байдлаар Монголд 1000 малчин лив овогт, усын сая малчин ван өмгөхтүүд төрөөд гараад ирцэн байна шүү дээ. Энэ арай дэндээд юм. Энэ хятадын нөлөө бол. Тэгвэл ядаж Оросынх нь бас оруулж ирээ л да. Тэ? За баярлалаа. Би бол тантай бол санал нэг байна аа энэ асуудал дээр. Энэ бол сайхан байна. Ингээд сайхан залуучууд маань бас нөхөд төхөөс мэдчих хэвээр. Энэ халах голын дорнтын халах голын ятрад юу болж байгаа? Хилийн бүсдэр юу боллоо? Ямар тодорхойлт боллоо? Одоо энэ улсын хил баган гэдгийг чи одоо ямар үнцээр босголоо? Яг Монголчууд бол Оросод байгаль орох гэсэн бол үнэ. Гэхдээ тэр нуурагсны боойн бид нар өнөөдөр их орно авч үлдсэн. Магадгүй. Тэ. Энийг бол их агуу зүйл гэж би бодож байна. Өөр арга байгаагүй. Би сая тэр халах голын нөгөө Элдэн вангийн хошуу гэдгийг манай аавын төрсөн нутаг халах гол сум буюу одоо Тоо вангийн тэр өвөг дээдсэн. Элдэн вангийн хошуу байгуулагчны 300 хэдэн жилчгэлээ тэрээр халах гол сум байгуулагчны 90 жилгээд 30,700 зураг дарсан. Би тэр зургаа Facebook дотроо өөрийнхөө Гомсрингийн Арслан, эсвэл Улаанбаатар, эсвэл Элдэн вангийн хошуу гэсэн пэйж дээр баярлал өнөө маргаашгүй 30,700 зураг. Тэнд байгалийн маш сайхан зургууд байгаа. Тэр халах голын хөшөө дурсгал, бидний өвөг дээдс ах эцэг их энэ ах дүү нар маань яаж Монголын өнөөгийн амьдралын төлөө тэнд алтай амиа өргөжсөн, яаж Оросууд тэнцээ байлдж байсан. Одоо бидний хүүхэд байхад бол Ерөн Баатарын дуйл гээд одоо Андорааг бол гай тугаан дуйл байдаг байсан тий. Одоо Японы 4 билүү 50,000 хүнтэй бэхлэлт рүү Оросын 90 хүн ороод дотор нь бүгдийг дэлблээд өөрсдөө амиа өгсөнгөө тэр Ерөн Баатарын хөшөөн дээр хүртэл очлоо. Өнөөгийн залуус тэр тухай ерөөсөө мэдхгүй. Япон ах дүү нар маань л гээд явж яадаг. Энэ бол түүхийн өөр асуудал да. Бид нар өнөөдөр японочдыг муулах гээгүй. Тэр тухайн үеийн Япон, одоогийн Япон хоёр өөр. Тэгээ тийм болохоор бид нар энэ ах дүүгийнхаа өвөг дээдсийнхаа Орос ах нарын халах голд хийсэн тэр тусламжийг бид хизээч мартаж болохгүй. Тэгэж социализмын 75 жилийн үед Монголын 80,000 орчим хүүхэд залуучууд зөвл толгойд улсад хуучнаар дээд мэргэжил эзэмшижсэн тийм байдаг шүү дээ. Тэгэхээр бид нар Орос орныг бас хамаагүй тэгж муулаад энтэр гэж ярих нь утгагүй байхаа гэж би бодож байгаа. Зөв зөв. Одоо
нэг үлцэн итгэний ахмад ажид байна. Тэр идэг нэг атайхан шиг хайрлаад халамжлаад уусаас одоо юу байх хэвчтэй. Тэрэн хасууцад бас нэг хэдэн жил дэс байх хэвчтэй юм болов уу гэж боддээ. За энэ асуудал юм байна ахмад. Тэгэд өөр асуудал ярьж болохгүй. Одоо энэ автобусны энэ юу байна? За уг нь бол нэг зүгээр юм шиг санагдаад байна. Яг нэг өдөр машин ороод нэг өдөр унахгүй ингээд явчих тол надад боломжгүй юм шиг санагдаж байна. Би бол одоо нэг дөрөв оролоос сансрал ажил руу явах бол нэг за явахд бол нэг 2 цаг шахах уу яваал очихдаг. За энэ ажил гарч ирснээр хойш нэг гайгүй нь яваад шүү. Гэхдээ ер нь бол санаа зовч гэсэн бас хийж байгаа юм дээрээ бол шүүмжлэлтэй юм байл. Сайн суух асуудал байна. Тий, сайн зохион байгуулах ёстой байсан. Сайн зохион байгуулах ёстой. Уусахд бол хүндрэлтэй асуудал их байна. Үнө. Тэгэхээр альва нэг ажил хийх чинь бол нэг эрсдэлтийг бас нэг авч үзсэж их. Аха. Төрөө би жамингуутаа бас ярьж ийлээ да. Тэгэхэд хэлж ийлээ ер нь бараг тэр социализм үед ингэж шахалтаагүйгээр шахалтж яаг гэх тэгэхээр үнийг л зохион байгуулах хэрэгтэй байхгүй юу? Юуныт бол тотын дараа гэдэг. Бол одоо энэ алдаан дээрээ суралцаад биш үү? Энэ гой боломжронгоо арт өмдөө нэг одоо үнэлгээс одоо ийм ажил хийх хэрэгтэй. Гэхдээ бид нар ч одоо ямар нэгэн байгуулад байгаа лээ. Бид нар ч нөгөө хүмүүнлэг артчлсан эрх чөлөөт нийгэм байгуулж байгаа. Тэгэхээр энэ эрх чөлөөт нийгэмд чинь би жишээ нь жилийн 365 өдрийн төлөө би машиныхаа татварыг төлцсөн байгаа шүү дээ. Уг нь тийм ээ. Аа би ч одоо бас төрслөө хүн. Гэхдээ тэгсэн мөртлөө би яагаад 7 хоногт нэг өдөр явах эрхгүй байдгийм бэ? Тэгвэл би татварынхаа тэр мөнгнөөс бас тэр 52 хоногийнх нь мөнгийг асуулмаар байна шүү дээ. Тэгээ асуудлын гол нь тэрэндээ биш юм л да уулна. Үнэхээр энэ Монголд энэ Улаанбаатар хотод нийтийн тээврийн асуудлыг энэ замын асуудлыг зохицуулна гэдэг бол олон асуудлаас шалтгаална. Нэгдүгээрт замаа өргөтөх хэрэгтэй, шинээр зам барих хэрэгтэй, нийтийн тээврийг маш сайжруулах хэрэгтэй. Дээр нь бас энэ жолооч нарын ур чадварыг сайжруулах хэрэгтэй. Үнэхээр ноёл жолооч нар биш үү мөлхөд өйдөг. Одооны энэ төвчрлийн бас гол шалтгаан байна л да. Ано одоо энэ албан байгууллагууд байх уу юм ч бай, төрийн ч бай, засгийн ч бай, албан байгууллагууд бүгд ажилчтай хатуст болох хэрэгтэй. Үнэн? Социализм үе тийм л байсан шүү дээ, болоод байсан. Одоо ерөөсөө тэр за хотын төвд одоо за адгуу бол байдаг компани бол хоёр чиглэлтэй явдаг хатустай байх хэрэгтэй. За заавчлаар би тантай бүр нэлээ удаа ярьцлаа, дараагийн хүнийг авуучлаа. За баярлалаа. За. А тэгэхээр өнөөдөр зочин маань харамсалтай нэрсэнгөө уул өнөөдөр бид нэр халах голын ялтын талаар зөв олсон ерөнхийлөгч Оросын албаны улсын ерөнхийлөгч Путин талаар ярилцъя гэж урьж ясаа. За тантай холбоглоо та зургийнхаа дуу хаачхад утсаараа шууд ярихгүй юу? Таныг сонсож байна. Мэнь. А таныг сонсож байна. За сайн ярьж байгаа самсууч дөрөвний хүнтэй ярьсан самсууд сайхан самсууд байна. Гэхдээ Монголд энэ зур Монголын энэ залуучууд, эмэгтэйчүүд энэ Монголд ажиллаж байгаа хятадуудыг ямар хүмүүс Монголд ажил хийж байна вэ гэдгийг бас бодох хэрэгтэй байхгүй юу? Хятадууд ямар хятадууд Монголд ажил хийж байгааг дандаа хятадын 3 дахь хүмүүс Монголд ажил хийж байгаа. Монголчууд хятадууд чинь өөрийнхөө 3 дахь хүмүүсийг аюу улс орн иргэнийхөө үнэлэхгүй байхад манайх энд манай эмэгтэйчүүд баян юм шиг нэг баян хятадаар орсон юм шиг үе багатын хүүхдүүд нь ч гэсэн битэрхэн гэсэн гадаадын хүмүүс учраас сайхан юм уу гэдэг юм тийм хятадын үзэл бодлыг одоо байхгүй байгаа сайх хятадуудаас яхан хүндий байгаа саа гэж боддог. За хоёр дахь бодол нь бол төстэй тэргүй монголчууд сүүлийн иргэнүүдээр очицсан байхад нь Оросыг дагжиж тусгаар тогтносон ус болсон. Тэр хэдэн дуун жилээр сүмжилсэн тэр бол манай тэр тэр сүүлд дүүс өнөөдөр төв төчгөл бид нэр болох байсан юм аа. Тэн дээрээ толсон байсан шүү дээ. За гурав дахь асуудал нь бол Монгол хүн юм чинь энэ автобусныхаа 500 төгрөгийг өгөөд явах гэхтээ энэ бол эдийн засгийн дээр дамтуулсан бодлого юм. Буруу гэж бодчих. 500 төгрөгөө өгөөд нэгтгэл Монгол хүн цалин авч байгаа бол энэнийг өгөөд явсан гэж. Түүнээс биш. Яг 500 төгрөгөөр хэдэн мянган метр дамжиж явах юм бол буруу гэж бодчих. Монголын төр энийг нэг цэвэрхэн ажил гэж бодоод байгаа шүү. Энэ бол буруу. Тэгээд тэр Латин банк орчлоод бол манай дүндээ Монголын эдийн засгийг бол зүгээр яонор одоо энэс оч 8 хийсэн үү гэж тийм. Энэ дүр зүгээр ухаантай хүн бол сэргүүцчил баймир асуудал байна да. Тэгээд энэ өөр миний санаа бол юу вэ? Энэ бол нийгэм бол ийм л ба.
За. За баярлалаа. Би сая өнөө хэлсэндээ санал нэг байна. Монголчууд тэр лев гүмэлийн бичижсэн шиг одоо үнэхэр хэцүү байдалтай байсан. Тэр үед Орос орон зөвл улс дөнгөж шинээр 17 онд Октябрь үеэс бол ялж ирсэн Орос орон Монгол тусалж Монгол орныг өдөө зэрэгтэй болгосон үнэ. За тэр хятадуудаас хөндөй байгаа сая гэдэгтээ бол би бол санал нэг байна. Энэ бол манай эмэгтэйчүүд хятадын одоо тэр барилгачдын замчдын гэрт нь өдөр нь төмпөнд нь хоолыг нээж өгөөд орой нь ховцын тэр төмпөнд байгаагаад шүн нь бараг бие үнлээд нэг хоолны тав хил мах авдг юм уу хил мах аваад ингээд хүүхдийн төрүүлээд нөгөө сүүлийн үед хөдөөгөр хөдөөний хөрслөг бор ихчүүдээс эмхтээчүүдээс манту шиг цагаан өгзгөндө хөх толбгүй хөхөд төрүүлээд ингээд байж байгаа нь бол Монголын эмгэнэл. Энэ асар их баялагтай магадгүй нэг хүнд ногдож байгаа байгалийн баялгаараа дэлхий дээр тасархай толгой цохиж байгаа энэ баян Монгол орны ердөө 3 хүн сая хүнтэй 3 сая хүрэхгүй энэ Монгол орныг ийм ядуу байгуулж байлгаж байгаа энэ 24 жилд төр засгийн эрх мэдлийг барьсан энэ эрхмүүд бол үнэхээр гайхамшигтай байна. Яаж энэ Монгол орныг ингэж ядуу байлгаж чадаад байна? Өөртөө хагартлаа баячаад дэлхийн баяцуудын зиндаанд бараг очичоод байна. Яагаад энэ ард түмнээ тоохгүй байна? Яагаад энэ ард түмнээ мал шиг бодоод байна гэж хэлмээр байна? За бид дараагийн хүнийг авъя, таныг сонсож байна. А таныг сонсож байна. За. Арамин дүргийо. Ашлаа юм хөөн амдрал штэ, амдрал ер нь юм байна. Титгэр цалин нэмий хөөжиж, юмны хооны нэмтиж, титгэр цалинга нэмий хөөжиж штэ. Одоо яг энэ хэ үшэ татвар их авч байна. Тэ, ана орон сууц цахилгаан бүхний юм нэмтиж. Нэмтгэсээ гадна тэр суурин гэж одоо ямар нэг юм бэ. Энэ нэг хараа хас юм ямар суурин бэ. Энэ анхаа суурин гэж ахсан бид мөнгө өгсөн баг шүү дээ. Тэгээ суурин гэж ахаад нэмж аваад хоёр мянга мянгаар нэмж аваад нартны юм яаж ч болсон. Одоо энэ манай тэр хятад арфасын хатаа техникийн мөнгөхийн өөр өөрсдийн хийгэр бол өөр өөрсдийн байгаа. Тэр татар татрын хятад хятад уусад аваагүй. Монголд өөрсдийн юм дээр шүхэлт яваад байна шүү дээ. Я хэдхэн хүн л авч байгаа шүү дээ. А. Хоёр дахь үйл энэ хоосон тэнцэн юм гэдэг хатаа хос шүү дээ. Тэнцээс хара тамч чуулц бүгдээр энэ хурдаар соцсон шүү. Яг л надад л тамч чууд. Одоо бол боловсмор эдгэр тэнц үү. Ийм уу сатар манай хотод л шүү дээ. А би одоо Монголд муутай гэж Монгол ард нь хөөс хэцүү бай. А тэр нь одоо хөтөө байгаа малттай хэрхэн хямдхан болоод төвс ногоог дайсан тайлсаад хямд ногоог нь аваад одоо төсгийн мөнгө мөнгө хүргэж авчих шít. Хоёр гур дамжаад ингэж хэрхэн шít. Энд ч надад тэмдэг гэсэн яаж юм хуваарлаж байгаа биш үү? А тэр энэ тэр хэсэгт одоо эсвэл хайчаа Америкт үгүй хоёр том хавастай. Тэгэ энэ чинь одоо нэг юм зарцсан яадаг яг л энэ ханаас асангуу Артур тоо царлаа шиг бодоод амжилт яваад байгаа шүү дээ. Тэр өөрөөсөө хамгаалж хойл гаргана. Өөрөөсөө хамгаална. Ийм нэг их хуха. Гэтэл автосын талаар руу дөрөөсөө ястал болчих толсон сая. Гэтэл монголчууд энэ ямар нэг тэнэг юм уу гэдэг үзчих шиг байна. Ястал мартаа тэр баруун дээрээс юу уртын хэсэг. Хоош нарааны хатараа яд нэг үед газар хөдлөх болтгол байсан. Одоо гэж байгаа нь хэвээр нэг хатар байгаа нэг хатар суул гэдэг шиг хагалтын ядарн төтөн хөтлөө. За. Тэгэхээр манай өглөөдөө өсөө өдөөс хэд хоо фонсес ер нь энэ их хурд энэ захын центр одоо бүгдэн за огцоох хэрэгтэй энэ ард түмэн. Бүгдээ санаагаа нийлүүлээ. За. За юм гээ. За ойрлаа. За би түрүүний нэг хүний хэлсэн дээр нэг юм дутуу илччихээ энэ юу хятууд ямар хүмүүс ажиллаж байна гэдэггүй. Тэр Монголд ажиллаж байгаа хятуудын буруу байхгүй шүү дээ. Тэд нар чи өөрсдөө зөвшөөрлгүй орж ирж байгаа биш. Тэднийг зөвшөөрөөд Монголд оруулж ирж байгаа тэр эргэтэн дарахтнууд буруутай. Яагаад Монгол хүн өнөөдөр эх орондоо ажилгүй
цалингүй амьдралгүй байж хад хятад хүмүүсийг оруулж ирж ажилуулад байгаа. Энэ дээр бол Монголын төр үүнийг зохицуулах ёстой. Дараагийн нэг зүйл нь нийтийн тээврийг магадгүй санаатайгаар дампууруулж байгаад хувьчилж авах гэсэн бодлого байж магадгүй ингэж явуулж байгаа нь. Тэ одоо ер нь бол энэ зах зээлийн нийгэм арчил гэдгийнх нь үр дүн юу болж байгааг нь социализмын 75 жилд байгуулсан тэр 340-д томоохон аж ахуйн нэгж объектуудыг хувьчлаад хитгүн аваад дууссан штэ. Одоо тэг үлдсэн юмнуудын бүгдийг хувьчлах гэж байгаа. Тэрний нэг нь нийтийн тээвэр байхын тулд магадгүй одоо дампууруулах бэлтгэлээ хийж байгаа ч юм уу мэдэхгүй. За дараагийн нэг зүйл бол тэр татвар нэмэгдэжээ, бензин, цахилгаан усны. Уу эн чин зориуд ард түмнээ ингэж ядуу байлгаж байгаа маа. Ядуу байлгаж байгаа. Ядуу байлгахаар тэр ядуу ард түмэнд өнөөдөр жагсах, тэмцэх энэ үнэн бодит байдлыг ойлгох тийм боломж цаг зав гардаггүй. Өглөөнөөс авахуулаад ороо болтлоо өдржингөө энэ наранд гүрийж гүрийж ороо нэг үр хөвгтэй ганц хил махны мөнгөтэй очиж байгаа. Тэгэхээр өөрөө л ард түмнийг бүр тесрээд ирэхийн өмнөх нэг хоолныхаа шахрууг шиддэгтэй адилхан эддэр ингэж л ажиллаж байгаа юм багхгүй юу? Тэрнээс бол чадахгүй дэ биш. Эддэр бол Монголын ард түмний амьдралыг сайжруулах бол амархан. 3 сая хүрхгүй хүний амьдралыг жилийн дотор өөрчилж болно. Хүсэхгүй байгаа. Ард түмний амьдрал сайжраад хүмүүс оюуны потенциалтай болоод юм уншдаг болоод юм ойлгодог болоод хүн болгон гэртээ 70 хэдэн сувг үздэг болоод сонин хэвэл уншдаг болоод интернеттэй болоод компьютертэй болоод ирэх юм бол оюуны потенциалтай болоод хүүхэд болгон ус зөөдөг, ус зөөх гэж цаг алдахгүй, төлөө хаалгах гэж цаг алдахгүй амьдрал сайжраад ирэх юм бол энэ л өөрчлөлтийг дахиж сонгохгүй шүү дээ мэдээж. Тэгээд тэрийгэ мэдж байгаа болохоор энэ ард түмнийг зориуд ийм санаатай ядуу байлгаж байгаа маа. За дараагийн нэг нь бол Монголд ажил хийх боломжоор ерөөсөн хангахгүй байгаа. Зориуд санаатайгаар эн чинь. Өнөөдөр Монгол хүн эх орондоо ажил хийх боломжгүй болчиход байна шүү дээ. Цалин бага. Гэхдээ тэрний оронд гадаад очиод нэг боолын ажил хийж хагаад Монгол дээр ихээр хөрхийн нэг ноён шиг тэгээд нэг 3 өрөө байртай нэг машинтай болоод явж гин. Тэг яагаад Монголд нь ийм боломжийг гаргаж өгөхгүй байна вэ гэвэл энэ бол санаатайгаар Монгол залуучуудаа амьдралын доош нь байлгахын тулд Монголд ажил хийх боломжийн төр засаг гаргаж өгөхгүй байгаа. Ийм нөхцөлд яадаг вэ гэхээр нэг хэсэг нь энэ төрд гарсан ловчтын гар хөлн болоод хоолны шахруугийн долоогод нүдэн балай чихэн дили тэгээд энэ улс оронд ажиллаад амьдраад явж байгаа. Нэг хэсэг нь ойн гутаад гадагшаа гараад явж байгаа. Нэг хэсэг нь мань мэтчиг нэг цөөхөн хэдэн хүмүүс нь үгээ хэлээд дуграад байдаг үр дүн яаж яаг вэ? Ажилгүй одоо би ажлаас халагчаал жил шахуу болж штэ тэ. Басэнийг сайн ажилуулсан Батүл халжлаар өгчээн. Асуудлын гол нь өөр юм байсан л улс төрөл байсан. Би үгээ амаа хамхиулаагүй учраас. Тэгэхээр үгээ дуугарсан ингээд хохирол дуусч байгаа. Тэгэхээр биднэрт бол үнэхээр гурван зам л байна. Яах вэ гэвэл нэг л ингээд дугаахан шиг энэ дээр байгаа л өөрчлөлтийн гар хөл нь болоод чимээгүйхэн шиг айтхан эдээ дуугаад одоо тэгээд явж явах нэг юм боломж байгаа. Гэтэ хэзээ нэгэн цагт хариуцлага хүлээн. Дараагийн нэг боломж нь гадагшаа гараад тэгээ Монгол орноо мартад алга болоод өгч болно. Дараа нэгний нэг боломж нь бол юу гэвэл энэний эсрэг тэмцэх ёстой. Тэмцээгүй л хамтраад дугаа үгээ хэлэх ёстой дээр жагсаал цуглааны гэдэл талбай дээр гарах ёстой гэж боджээ. За би дараагийн хүнийг авлаа. Таныг сонсож байна. Энэ орос хит ингээд ярьж ил тэр хайд урд хөшгөл. Тэгэхээр одоо энэ хятад 21 оны үед манай Монгол ямар үгээ юу ядуу өвчин одоо 21 онд за би хамаа намаагүй ярьж өгчсөн. 21 оны үед чи Монгол ус тэмгүү гэж өвчин баригдсан, үйлсвэрлэлийн зэргэнд бүр нэрвэрчсэн байхад хэн аварсан? Оросууд ирээд тэр бүх өвчнийг чинь арилгаад, ард түмнийг ингээд тусгаар тогтнолтой болгоод өгсөн. Одоо тэгэхэд зах зээл юм хөгжсөн 21-р зуунд дахиад хэдтийн ажиллах хүч хэр их манад авч ижин тэр чингэрээ дахиад нөгөө тэмбүү өвчин чинь дийлдэхээ байлаа гэдээ одоо бүх зурх дараад байгаа ярьж байна. Нөгөө хэдэн сайхан огцуд нь бие үлдээд. Тэр үүсэ хэдтийн бодлого юу гэхээр Монголын гурван ямар устгах нь. Нэг нь улс төрийн алуурч, өвөрс төрн. Эдийн засгийн алуурчт нь манай хятад. Охид бүсгүүчүүд дээр нь бүр удмын устгах нь. Ерөөсөө л ийм гурван бодлого манай улс бол ерөөсөө энэ зөвхөн өнөө маргаашхан хоолны мөнгөний төлөө явж яснаар монголчууд босох болчтээ. Танаа сэтгэлээ нэгтгэхэд босъё. Наадварч мал хизээч биднээс энэ төлөө юм хийхгүй. Тэгвэл харж байгаа нь одоо нэг л өдөр биднээс үл хөвгтэн газар нутгийг нэг хэсэгт орж ирээд танаа хүрт энэ миний газраа гэж авахд ерөөсөө наадварч бэлдээд өгсөн. Одоо биднээс 0.7-аа газар олдохгүй байхад имэйл рүү, цайз руу ийшээ гараад хэд туучин зүгээр хэдэн гаагаар нагцсан.
Энэ бол ерөөсөө надад ажилсан намынх нь тэр чигтээ хэрцдэм бодохоор мөнгөнд аваа идсэн, мөнгөндөө баригдаад ерөөсөө тэднээсээ гар хөл болсон. За за. 21-р зуунд манай Монгол шиг ийм тэмбүү өвчнөдөө баригдаад үгээгүй ядуу 3 сая хүнтэй ийм их баялагтай мөрсөө ингэж ядуу амьдарч байгаа улс байхгүй. Энэ ядуур болж байгаа. За. Ингэж бодож байна. Монголчуудаа ерөөсөө бос болчихжээ л гэж хэлмээр байна. Далуучуудаа толгоонд юм хий. Баг тэнгэр хөдсөж байгаа мэрэд үр хүүхдийн төлөө амьдар. Гэжэл хэлмээр байна. За баярлалаа. Гэвчлээ харамсалтай манай нэвтрүүлгийн цаг дууслаа. Тэгэхээр маргааш өдөөс өмнө энэ нэвтрүүлэг давтна. Би өөрийнхөө Facebook page дээр буюу facebook.com Улаанбаатар эсвэл facebook.com Гомсрынгийн Арслан эсвэл Элдэн вангийн Хошуу гэд халах голын тухай энэ нүүн дээр тавина. Тэгэхээр би өнөөдрийг хүртэл нэг 110-ад удаа телевизээр үнгүү сэтгүүлч ажил хийсэн байгаа юм сүүлийн хэдэн жилд. Тархны Лхаа телевизээр, Улаанбаатар хотод C1-ээр, NBS телевизээр, Шонхор телевизээр сүйд энэ LCN-ээ би цалин авдггүй ма. Яагаад ингэж хийж яах вэ? Би зөвхөн өөрийнхөө үжил бодлыг та бүгдэд монголчуудад хүргэхийн тулд энэ ажлыг би сайн дураараа цалингүй хийж байгаа ма. Магадгүй дараагийн удаа над энэ боломж олдохгүй шиж магадгүй. Тэгэхээр би өөрийнхөө үжил бодлыг Facebook дээр мөн гаргаж байгаа гэдэг та бүгдэд хэлье. Гомсрынгийн Арслан гэдэг интернетээр хайвал миний ярьсан ярилцлагууд энд гарнаа. Бид нэр сайн цаг ирэх болно. Ингээд та бүгд өөрөө өөрийнхөө төлөө, өөр хүүхдийнхээ төлөө та тэмцэхгүй юм бол хэн тэмцэх юм? Эс тэмцвэл бидний өр хүүхэд Монгол хүнтэй суухгүй, ажилгүй, цалингүй, эрүүл мэндгүй, эд хөрөнгөгүй, сурсан эрдэм номгүй, хураасан хөрөнгөгүй Монгол хүнтэй өнөөдөр Монголын охтууд амьдралаа холбохгүй өөр хүмүүстэй урд зүгийн нөхдөдтэй холбоод эхэлсэн. Энэ бол аим шиг, гутам шиг, эмгэнэл шүү. Бүгдээрээ хамтарч тэмцэх нь зүв байхаа. Баярлалаа.